Нэг л их бүжиглэсэн зогооч нар. За, саяны бүжиг бол үнэндээ тасарч ич. Та нар тасарч ич. Би бол бүр тасарч ич. За, тэгэхээр бид нар биш Монгол улсын хүнсний аюулгүй байдлын энхийн мананд бид нар зогсож байгаа шүү. Монгол хүн эрүүл байх хэнтэй холбоотой юм? Бид нартай. Энд надаас өөр дарга гэж байхгүй шүү. Би ган оо ёо. За, би чамд хэлдэг шүү, Баглуу. А? За, би та нарт хэлээд байгаа шүү. Бид нар хүнсний аюулгүй байдлын энхийн мананд зогсож байгаа хүмүүс шүү. Ойлгож байна уу? Монгол хүн эрүүл байх бид нартай холбоотой. Ойлгосон уу? Тэгэхээр өнөөдөр надаас өөр энд заа юу? Та нар дарга гаргаад ирвэл яалаа яалаа. За яа. За, тэр харуу хамгийн гэмтэй улсууд нь яа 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 гэдэг ингээд хойшилж байгаа байхгүй юу? Бусд нь зөв зүгээр зогсож байгаа юм. За. Тэр. За, та хоёр наашаа гараад. Гараад ирээ. Яахаараа дандаа намайг байхгүй хойгуур нэг хэрэг төв тариад зогсож юм бэ та хоёр юм? Яасан бэ? Бид нар юмаа хийгээд бид нар би Тэр урлагийн үйлчлэгийн юмаа бэлдэж болохгүй юу ер нь? Чаднаа байж л чадна шүү. Би чаднаа. Чадна чадна. Наадах чи ямар ч манайхан би чадна гэж нэрлэв. Би чадна. Чадахгүй юм байхгүй. Чаднаа. Чи дуугаа зогсож чадах уу? Чадна шүү дээ. Ямаа та тэгвэл одоо энэ дээшээ яваад салхитын овоон дээр очиод нэг хадаг тавиад хүрээд ир заа юу. Би урлагийн үйлчлэг бүх юмаа даатгаад байгууллагынхаа ажил төрлийг даатгаад урлагийн үйлчлэг Өчигдөр бидний явсан ба дунд нь ирэхэд салхитай. За, мэдэж байна, би тэнд ямар байдгүйг та нараас ерөөсөө асуугаагүй байна. Юу ч застан бэлээ орой. Дараа аймаар юм билээ. Харин тийм ээ. Үгүй, би ерөөсөө аймаар үгүй юу гэж асуугаагүй. Очоод хадаг тавиад урлагийн үйлчлэг бүх юмаа даатгаад хүрээд ир, ойлгож байна уу? Би эргэж ирэх болов яадаг билээ? Аймаар салхитай. Цас уулын орой дээр Сигээ! Энэ нэг хоёр галзуурсан чи яах гээд байна вэ? Залуу насын миний зэрэг ирэх болов ээж нь асуувал бор харцаг болсон гэж. Юугаа солиороод байгаа юм чи юу? Би зогсооч. Дараа тэнд аймаар салхитай байхгүй юу? Мэдэж байна, мэдэж байна, мэдэж байна. Өчигдөр тэр дээр бүргэд өдгүү нисчихлээ шүү. Тэр чинь салхи сөрөөд нисчихсэн бүргэд шүү дээ. Тийм аймаар салхитай байсан. Оо, тэр дээрс нээрээ салхитай салхитай юм байлээ бүраа. Аймаар тийм. Арай дэндүү салхитай юм байлээ. Тий. Ямар ч байсан бид нар нэг нутгийн хөгшнөөс асууж байгаад нэг овоо аятайхан нөмөр газар ирээ буучихсан шүү. Аа. Дараа өнөөдөр нэг хүлээн авалтын улсууд За, хүлээн авалт өнөөдөр хойшлогдсон шүү. За хөөе. За, бүгдээрээ ямар ч байсан эндээ нэг хорхог боодог хийгээд нэг сайхан баригдсан гинэ. За, тэгэнгүүт урлагийн үйлчилгээ бэлдэнэ. Тийш шүү дээ. Салхитай байлаа гэж хэлээд ах чинь. Салхиа тавьсан уу? Салхи сөрсөөр байгаад уулын орой дээр гараад ирлээ. Урдаа салхилаад явуулдаггүй. Хадгаа тавьсан ахлаа. Бүр жижигж байгаа тавилаа. Яа. Яа, амьдаараа хөлссөн байж тээ. Ёстой аймаар. Ямар марзал кино мах шүү дээ. Аймаар болсон байгаа шүү дээ. Аймаар болсон байна. Шүүр оноод одоо шулан болцсон байгаа шүү дээ. За хөөе. Чи тэмээрээд байгаа та нар одоо. Миний найз хажуугараас уралдаан нэмж. Аймаар өнгөрсөн шүү. Аймаар. Энэ муу юм а хөөрөгдөлтөө гармгаа. Нэг сэжүр гараад ирвэл зүгээр дэврүүлээд сүйдээ сүйд. Тэр плетийг засч янзалсан уу? Чадна шүү дээ. Өө янзалсан уу гэж байна, чадж байгаа юм чинь хаа вэ чи? Юунд орлоод байгаа юм бэ? Би очиж янзалж шүү дээ. Чи чадаад ч чи? Би чаднаа. Юу яагаад вэ? Би чаднаа. Би чаднаа гэсэн нэг хүн байх юм а энэ ер нь аа. Яна, хогшоогийн плетэг нь дэлбэрсэн. Аа. Юунд инээх юм бэ чи? Үгүй инээдэлтэй болчиход байгаа. Баянхаа юм юу болсон тэнд? Би ингэхгүй байгаа. Нөгөө газныхаа нөгөө хушууг нь залгацгаад ингээ явж ирсэн гэнэт нэг эвгүй үнэр мэдэхгүй юу? Юм уу залгич юуг нь мэддэг вэ нэгэд экс пан гэж явцлаа. Яаж хамганаа салаалгацсангүй. Тэгвэл гэж юм ярьж болохгүй. Чи одоо тэр плетийг зас янзалж чадах уу? Чадна шүү дээ. Би чадна шүү дээ. Чи чадахгүй бол тэр байгууллагын хүмүүс тэр чадах уу? Би чадна шүү дээ. Би чаднаа. За юу. Чи бушуу хүн тэрийг ямар ч байсан ажилтай болгоорой. Зие чаднаа. Чаднаа гэхээс өөр юм ер нь байна уу чамд? Чадах юм. Чи яац юм бэ? Эй, Хоёул юу яах вэ? Орокуудын цуглаанд явах уу яах вэ? Ой, ой! Энийг хоёр ийшээ зогс. Энийг хоёрын нийлэхээр зүгээр дандаа ингэж сагсхан жийдгийн зүгээр. Дараа. Дараа бос гэдэг. Галзуураа бай. Аа, аз удаа босгочлээ. Чи яах гээд байгаа юм бэ чи? Өө босгоо ирлээ. Бос яа, ус босчлоо ёо. Дарга та зэрэгц гэдэг. За солиорой та тавиад зүгээр. Зэрэгц гэдэг дарга. За За зүгээр зэрэгц одоо урлагийн үзлэгт зэрэгц гэдэг. Энийг чи яах гээд байгаа юм бэ? Зэрэгц гэдэг. Зэрэгц. Аа. Хажуу тийш яваа. Дарга та хар даа бид нар газар хэвтээ газраас ургацсан өвс. Шууд өвс туулаа ирээд үүрлэхээр болчих. Дарга. За барагтайхан байгаарай. Дарга та нар гараа ингэдэ. Тэг яах гээд байгаа юм бэ чи? Зүгээр замын цагдаа шиг гэдэг. За гараа ингэчих. За үндсэн ажилдаа оръё. За, гараа яах гээд байгаа юм бэ энийг юм чи одоо аа? За зүгээр гараа ингэчих. Согны ус. Барагтайхан байгаарай. Яа тодорч байгаа шаараа юм чи одоо. Баатараа бүр ахлахаа тоглох нь уу та нар аа? Солиотой хийчихгүй чи одоо. Ямар аймаар юм бэ? Яа яа. Эвгүй болчлаа бүр залгич байгаа. Хой! Та нөхдүүд минь урлагийн үзлэг ойлгож байна уу? Онцгой ач холбогдол шүү энэ дээр. Би одоо дээр юу яах вэ? Шуурга сүйж байгаа юм болохоор би. Шуурга бай. Чи тэр сонгодог бүжиг хийгээрэй мэдэв үү? Би юу? Тийм ээ, тэр урлагийн үзлэгийн тэр үзүүлэлт байгаа. Сонгодог бүжгийн хэсгээс гэж тэр бүжгэн жүжгийн нэг юм хий. Бүр ингээ одооноос өдний дээрээ яваад ингээ бүр сур. Мэдэв үү? Эсвэл би шуурга сөрж яваа болиод чи болох уу? Үгүй ээ, чи зүгээр ямар ч байсан тэр бүжгэн жүжгийн нэг хэсгийг сур. Өлмийн дээрээ явна шүү чи. За. Би юу хийх? Юу хийх юм? Чадна шүү дээ. Юм юмыг чаддаг хүн аа? Үгүй чаднаа би чадна шүү дээ. Ардын язгуур урлаг бэлгээ чадах уу? Би чаднаа. Үсээрээ биелнэ шүү дээ. Галзуураа бай. Ингээ хагас сууж байгаа баруун Монгол ардын бэлгээ ч юм уу аа? Тэрийг нэг сайхан ном журмаар сур мэдэв үү? Чаднаа. Хагас сууж байгаа Чаднаа чаднаа. сюрприз. Бас нэг юм байгаа шүү. Олонний танил хүнийг сайхан гоё үзүүлнэ, харуулна гэдэг аа. Би нөгөө Буратиногийн Карабас Барабас бол. Чамтай тоглоогүй шүү нөхөр минь аа. Яа тоглоо би тоглосон юм уу? Би чадна шүү дээ. За чи тэр сюрприз олонний танил хүнийг хийнэ шүү чи нөхөр минь аа. За Хээ. Чадна биз? чаднаа. За тэгээд дуу хуур. За нөхдүүд ээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан хорхог ой над үсч орооцолдох гээд байна шүү дээ. Аа! Энэ хоёр юм салаад босоо юм. За би Яах юу вэ? Салаад хий гэсэн үү? А? Үгүй тул тулдаа зогс. Хоёр тавхан дүү. Дуугаа нанаа байж бай. Нэг бол садгалсан ухаа. За нөхдүүдээ хой. Хээр гарч ирсэн байна. Бүгдээрээ нэг сайхан гоё хорхог хийж чадах вэ? За би хийе. Чи цаашаа байж бай энэ нэг юм дандаа ингэ. Би чадна шүү дээ. Би чадна За хой. Махаа нэг сайхан нэг Монгол маягаар эвдээ сайхан жижиглээ. За би эвдье. Чи цаашаа байж бай. За хэн амтлах вэ? На хүлээ аваач. За тий харуу. Хоёр хоёроор хэлгэлдэл хүзүүсээрээ нийлүүлээл аа. За ингээд та нар аа? Өнөөдрийн хамаг ажил хийхгүй баллаа нөхдүүд минь. Хоёр хоёроор гэснээс таныг бас нөгөө оройн элчний цэцгээ асуугаад. Тэгээд Дуугаа вэ? Манайхаа Дуугаа вэ? Хой. За урлагийн үржих манайхаа. Хой манайхаа. Наашаа. Байрандаа зогс. Байрандаа зогсоо. Яаж солиорч байгаа юм бэ? Хэрэггүй. Ямар өвчтэй юм бэ? Би цаадуулсаар чи юм ярьж штэ. Яана. Цэцгээ. Бололоо. Ямар тэнэг юм бэ?. Битгий намайг ингэж зовоодоо чи. Үргэлж намайг ингэж зовоож явах юм. Яах гэж чи дээр учирваа? Таадвал чи хараад байна. Ой, чулуугаа түгээд ирээ хорхогны. Чулуу, Чулуугаа. Чи яа чулуугаа ажил хүмүүлчээд юм бэ? Яг хамгийн 50 намайг 50 50 50 50. Яг ингээд ажил хийгээд байж байхад зүгээр бүх юм яаж өнөө? Манай дарга та бүдүүн мөчгөр яваад яваад гэсэн. Хөөх штэ тэр. Тийм штэ. Тий. За өнөөдөр байна штэ. За. За энэ надад итгэж гэнэ үү? Юу? Юу? Би өнөөдөр хорхогийг би хийнэ за юу. Чи чадах юм уу? Би чаднаа. Та надад итгэдэггүй юм уу? Чадна л гэдэг хаглуу чи үнэхээр бүгдийг чаддаг юм уу? Би чадна штэ. Яг чадна эз. Хүшээ. Тэгвэл найз нь байхгүй юм гоё за юу? Юу юм? Найздаа ногоон хурганы араас нохойн битүү туурай олоод өгөөч. Яаж? Би хоол хийж үзэх гэсэн юм аа. Маа. <gasps> Юу вэ? Хурганы арьс нохойн битүү туурай. Би нөө бүр. Би чи чадна штэ. Ямар Чи ямар цагийн? Хүш чи тэгвэл ингэж чадах уу? Юу? 1800 оны за юу. 3 дугаар сарын 3-ны 3 цаг 33 минутанд дарсан улаан виски гаргаж ирсэн. Яаж чаддээ бэ? Яаж байгаа? Юу гэж байж байгаа? <gasps> Яна ямар аймар юм бэ? Би чадна штэ. За би танд өнөөдөр аймар торт хийж өгье. За. Чи тортонд дуртай чи. Дуртай. Чи Би дургүй штэ. Айгу нялуун штэ. Гоё штэ торт. Чи дургүй гэж крем мрэм идэл гоё юу гэж За та байж битгий над дээр оролдчих юм аа. Би за нэг талын нялуун нэг талын нялуун биш хийчихье за юу. А за тэгээрэй за юу. Жимсний коктейл хийж өгье за юу танд. Чи чадах уу? Аппелийн дуртай. Дуртай. Би дургүй штэ аглуу. Би Аймар исгэлэн байхгүй юу? Гоё штэ чи дандаа яхаар Аглуу би дургүй. Гоё За за за. Би хөөрхнөө мэдлээ. Йоо. Чи алийг найрлагаа чи идээрэй. Яна аймар юм. Энэ хоёр нэрээ хоёулаа хөөрхий. Хэнтэй нь үерхье дээ. Чи хөөрхөн үү, чи хөөрхөн үү гэж асуувал алуулах байх даа. Хөөш. А за. Манай хоёроо. Би өнөөдөр хорхог хийж гин зэ. За тэг. Хорхогны чулуу дандаа зүрхэн хэлбэртэй байна за юу. Би хийж өгнө. Ундрмаа яасан бэ? Хоёулаа сууц та юу нь болдгоо юм бэ? Чи хоёр хуульч суучихсан байдаг, хоёр багш суучихсан байдаг, хоёр тогооч сууч л да юу нь болдгоо юм бэ? Сууч л да. Үгүй. Чи ойлголт суу суу болоод бол суу суу за юу. Хөөе чи бол. Аа, би гуйж байгаа шүү дээ нэрээ чи. Харин загинч гуйдаг. Харин би гуйжснаа мартчихаж. Тэг яг одоо ойлголтоо. Юм л бол аглуу аглуу. Аглуу юм. За аглуу чи харин бүх юмыг чаддаг байхгүй юу? Яг надад бас чадах юм байна шүү дээ. Би хэлээрээ нүдээ долоох уу? За тоглосон юм а тоглосон. А тэр нь ч яриа юу юм бэ? Ундраа чи аа ингээ ойлголт. Би чамд нэг юм харуулъя. За. Хараа од хараа. Тэр одыг харж байна уу? Аа. За тэр миний од. За тэрний хажууд од байна. Тэр чиний од шүү за юу. Хөөе, баярлалаа. Бүдэг од байгаа. Бид хоёрын дундаас гарах хүүхэд. Ямар хөөрхий. Аа боо од байгаа шүү. Манай хамт олон. Ямар Эзний бүдэг од байгаа. Миний дагавар охин. Аа? Би нэг дагавар хүүхэдтэй юм аа. Тэргээл чамд хэлж байгаа байхгүй юу? Ямар аймар мэдэг ямар гоё уран сайхны аргаар хэлдэг юм бэ. Гэхдээ би чам уурлах үедээ л гэсэндээ л. Үгүй харин баярлалаа хөөе. За чи зөвшөөрсөн үү те? Тэгэхээр тэр цаана нэг дөрв байгаа ингээд таван хүүхэд тоглосон юм аа тоглосон. Йоо айлаа штэ. Ганцхан охинтой. Нэг байхад болно. Тэгээд хоёулаа болж штэ сэтгэл нийлнэ гэдэг. Хей! Ингээ хоёр хоёроороо хэлгэлдээд яваад байгаа. Наашаа гараад ирээ та нар хоёр. Урлагийн үзлэг юм хумаа бэлдэж гэнэ үү та нар юм аа? Гэхдээ тэр сюрприз хаа байна? Дуу хуур хаа байна? э? Хорхогоо хийж байгаа юу та нар юм? Би биендээ найдаад яваад байгаа юу та нар юм? Сюрприз оруулах уу? Хаа байна? Кук тайм нэвтрүүлгийн хөтлөгч Рок Мөнхсайхан. Яа! Аймар ажиллаа. Яа! За. Хоолноо урд урдаа барь. Гайхамшигтай. Мм. Гэхдээ аваад байна. Би чадна, би чадна гэж яваад байдаг юм бас. Гайхамшигтай. Бас нэг чаддаг юм байт юм байна. Мм. Мм. За за баядаа гараа хой. Яах гэдэг вэ? Гайхамшигтай. Тийм байлуу даа. Гэхдээ аваад хой энэ. За ямар ч байсан энийг нөгөө сюрприз олонны танил хүн дээр батлаа. За. За дуу хуур хаа байна. Дуу хуур бид ингээд бид хорхой яваад. Хорхноос эхэлж байгаа шүү дээ тумаа. За. Урсгалын зураг авахуулаад яа бүгдээрээ. За. Ээ. Хөш энэ чи энэ эдгээр чинь дөрөв сонин юм болоод байна. За юу болсон юм бэ? Хөш мэдсэн үү та? Тийм үү мэдсэн. Ямар хөгжилтэй ямар хөөрхөн юм болов вэ? Миний бүр инээ түрээд байна. <laughs> Ямар хөгжилтэй яасан гэнэ? Та ямар сонин юм бэ? Хүн ярьж эхлэегүй байхад инээгээд унах юм. Оо яана нэрээ сонсоогүй байсан. Тэгэхээр яах вэ? Цаа төлөнхийн тасагч нь шүү дээ тий. Гурван шинэ өвчтөй ирсэн байна. За чи одоо мэдээд байхдаа яа юм бэ? Тэр гурав надаар үзүүлж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Үгүй та тэр гурван яаж түлхсэн юм бэ? Өөр юм тийм мэдэлгүй яхад тэр учир тогооч юм байл та. Тэгсэн нөгөө нэг хээр зугаалгаар явж байгаад хорхог хийсэн юм байл та. Тэгсэн чинь түлэгдээд нөгөө гурав чинь ёстой ялц мулцаа арай дэндүү. Аймар агац аюулгүй эмнэлтэй болсон байгаа. Хөш энэ чи нэгнийх нь өгзгөн түлэгдсэн гэсэн үнэн үү? Үнэн. Би тагийнхаа тагнан дээр сууж ирсэн байхгүй юу? Юу болсон юм бэ? Надад хэлчихээ юу болсон юм бэ? Яасан юм бэ чи одоо? Дадлага гайгүй юу? Гайгүй гайгүй. Яасан? За тэр яг бид хоёроос нэг юм асуух гэсэн юм аа. Оо за. Би энэ эмнэлэгт холбоочин гэдэг нэртэй өвчтөн ерөөсөө хайгаад олдоггүй. Тийм ямар нэртэй хүн байна аа? Холбооч уу? Уучлаарай, энд ерөөсөө холбоочин гэж нэртэй өвчтөн ерөөсөө байхгүй ойлгож байна уу? Энэ чинь зүгээр бид нарыг хэлдэг хэллэг ойлгоо? Хэллэг ээ. Хэллэг яа тийм чи? Хөшөө миний дөө тэр чинь эгм нь хугарсан хүнийг хэлдэг нь штэ. Одоо энэ хоолндоо орохгүй явж байгаа сайн харж ав заа юу. За. За тэр. Бас гэдээчээд айдгүй. Хоолндоо ор, хоолндоо ор. За энэ ч гайгүй. Одоо бүр манай эх бүүний ангийнхан явж байна. Яна! Их бүү хүүшээ цуулын чи. Хүй, та чинь яасан айлгүй юм бэ? Хөшөө өвчтнийхээ биеийг асууж байгаа чинь дээ. Яна нөгөө гурав чинь ирж байна. 3, 4, what the hell did you come here for? 5, 6, 7, 8, take your hands off. 1, 2, 3, 4. За юундаа маялцгаад байгаа? Яаж түлэгдсэн түүхийг мэдсээр багт чи. Муу юм модон хулаатай гээд ингээд дорхноо тараад алга болдог байхгүй юу? Танаас болж байгаа шүү дээ. Та өөрөө зураг авах, зураг авах гэж байсан. Хийг нь авчих байсан шүү дээ. Одоо та нар хийг нь авч явахгүй яасан юм бэ? Аа тэр чинь буудаад би дээшгээ бүр од руугаа явсан шүү дээ. Би тагтаагаад энд үлдсэн шүү дээ. Аймар ёо. Би ингэж өнгөж яж цугаа юу ч төлөө хийсэн тийм үү? Хадгалсан шаарнуудаас бүр ганц болох юм а та нар ер нь. Ганц хоол аятайгаа идэж чадахгүй. За лхагва сүрээ. Олон долоо юм ярих явах уу боолтонд ор. Мөнх гэрэл боолтын соль. Өө яахаараа дандаа энэ мөнх гэрэл гээд нэг хүнээр татдаг юм бэ? Өөр хүн байж болдгоо юм уу та? Юундаа орилж чарлаа гүйгээд байгаа юм бэ та нар ер нь? Тэгэхгүй яа юм бэ? Яг зогсож байгаа юм шиг чи ямар аймар юм бэ чи? Үгүй энэ гар буухгүй ингээд түлэгдсэн юм чи яах юм бэ? Ямар аймар юм бэ чи одоо ямар эвгүй харагдсан юм бэ? Ингээд түлэгдсэн биш харин энэ эмнэлгийн атмаа болж байгаа шиг байна. Хоолны амт муухай байна гээд оронгуутаа гээд оржаад гүйгээд. Гарын атгалчил их эвгүй байгаа юм байна. Гарын атгалчил ээж намайг түлэнгийн гуравт боёод оруулаад өгөөч гээд цаад авчиж очоод хэл гэнэ гэж очсон байгаа. Ээж гурваас нь дахиад хэл гэж бүсэ. Тэр нэг залуу чи зогхноо зогхно. Та наадах нэрээ тэний л гэж миний л Наадах одоо бололтой гараа ингэж Би коридороор өчигдөр ингэ явж ирсэн. Хүмүүс пих гэж гүйцэхээр яаваа танаас ингэж эргээ харсаар ард явж ирсэн байх шээ. Та одоо болиос гараа ингэж тэнийдгээ явж болно. Тэгэж явахаар чи солиотой юм шиг болоод байна. Ингээ яаж явахаар энд нэг галзуугийн өвчтөй ирчихээ гэдэг юм. Ингээ явах юм бол харин арай өөр зангартай байгаа. За лхагва сүрээ боолтонд ор. Урдгийн үсэг юм аа бэлдэн шүү мэдүү. Боолтонд ор ямар Өө энэ чи Юу? Миний энэ гар ер нь доошоо буух уу? Үгүй би ер нь чамд өдрийн хэдэн удаа хэлдэг юм бэ? Эдгэрдэггүй өвчин гэж ерөөсөө байдаггүй шүү дээ. Үгүй тэгвэл яагаад одоо доошоо буухгүй байгаа юм бэ? Үгүй зүгээр юм асуухаар олжоод гүйцэх юм аа энэ одоо ямар ач. Боох уу, боохгүй юу? Ой, боох юм уу, боохгүй юу? Ай, Болоо. За, За зүгээр яа. За боосон доо. За Аглуу. Аглуу. Өө. Энэ манай дадлагын шинэ оюутан Алдармаа. Өнөөдөр чиний боолтыг солино, ойлгосон уу? Боолтонд ор. За балаараа таараа ёо. Юу? Яаж энэ залуу хүүхдээ боолгож байгаа юм? Үу, энэ чи би ямар айлгүй юм бэ? Ой би яах юм бэ өөр хүнээр боолгоё. Тэр нөгөө манай ээж шиг хөгшин байгаа тэрүүгээр боолгоё. Та нар одоо зүгээр өдөр болгон өөр өөр суулагч байгаа. Болио энэ ямар аймар дуртай юм бэ энэ. За болио би тэр ээж шиг хүнээр боолгоё. Би баялаа дээ. Яг зүгээр ч боохгүй юм эмэгтэй хүний орон дээр гаргаад ирлээ шүү намайг. Үгүй Эрдээ. Тоглоом та тоглоод ойс тоноо. Өө би өөр хүнээр боолгоё ой. Боолгоо бол маяглаад ээж өвчин юм чи. За чи өөрийгөө хийчээ бос. А за би өсгийн нэрээ идэх болоо идэх нь үсттэй. Энэ одоо нэрээ аюул дээр явах хэцүү байдаг юм байна дөө энэ. Хурдан хурдан хурдан. Хаашаа одоо дэлхий цөмөрчих гээд байгаа мó хаашаа. Олсон дээгүүр явж байгаа юм шиг л юм явах. Дэлхий цөмөрчих үстэй. За. Маяглахгүй боолгоод одоо урлагийн үзлээ бэлдэнэ шүү хой. Hi, my baby. Би чинь сайн уу? Okay. Нөгөө хоёрын чинь би гайгүй юу? Гайгүй. Урлагийн үзлэг дээр нөгөө бүжиглэх бүжгийнхаа поз мозыг аваад байж байгаа. Аа, юу манайхан гадаа бөөнөрөө ирсэн. Тийм үү? Тий, тэгээд би чамайг санаад түрүүлээд ороод ирлээ. Зүгээр цаашаа цаашаа болохгүй. Ой! Яа, баярлалаа. Баяа. Нааш гайгүй юу? Хүй. Сайн уу? Сайн чи Би урлагийн үзлэгийнхаа бүжгийн бүжиг жүжигээ бэлдээ те. Тийм үү? Манайхан сайн биз дээ. Сайн би За болоо болоо. Би зүгээр би түлэгдээгүй шүү дээ ер нь. Аа. Түлэгдээгүй. Зүгээр энэ хоёрыг зүгээр энэ хоёртой бараа болоод энэ тэр гээд байж. Яаж яваад байгаа юм бэ? Үгүй би нөө бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Үлмий дээр явах шаардлагатай байж шүү дээ. За тэр яг биш. Ийш явъя. Ер нь чи үлмий дээр яв. Дэлхий цөмөлчөө. Хоёр ч гэсэн бас эх дэлхийгээ хайрлах л даа. Тийм биз дээ. Ямар бодит болсон юм бэ? Би өөр хүнээр боолгоё. Өөр хүнээр. Хөөстөө. Аа яа. Сайн уу? Сайн сайн байна. Би гайгүй юу? Гайгүй дээ. Тэгээ би ер нь гайгүй шүү дээ. Тийм үү? Манай хоёр баларсан шүү дээ. Нөгөө хоёр чинь аймар түлэгдсэн шүү. Яана тэгээ яасан? Бай чи одоо хөл дээр явж чадахаар байж шүү. Яана. Аа нөгөө тавгагийн цонх халсан болсон. Яана. Юу харин манайхан та нарыг аймар түлэгдсэн гэж. Би зүгээр нөгөөдийг сахиж байгаа шүү дээ би. Манайхан гадаа бөөндөө ирсэн байгаа. Бөөнөрөө. Тий, бөөнөрөө тэндээ хүлээж байгаа. Худлаа яриа. Нээрээ. Яаж яваад байгаа юм? Сөүли шүү. Яаж яваад байгаа юм бэ? Ээ нөгөө дарга бас хажуугаар намайг нөгөө дийлгээний үүрэг өгчөөд. Урлагийн үзлэг юм юу? Яана чи аймар гоё бүжиглэж штэ. Харин тэдгээр Хоёулаа нөгөө дээр очих уу? Манайхан бүгдээрээ ирсэн гэсэн үү? Тийм. Чи манайханд битгий хэлээрэй би хонгондоо түлэгдсэн. Яана чи тэг хэлэхгүй яасан түрүү. Би харин санаа зовоод. Би тэгээд урлагийн үзлэгээ би авч гарна шүү зээ. Тэгээ чи чадах юм уу? Түлэгдэж Би чаднаа, би чаднаа. Би чадна шүү. Хоёулаа нөгөө дээр очиж тэгвэл. Би өрөөгөр орох хувцас солиод юм. Чи гэхдээ намайг урлагийн үзлэгийн эхэнд үгүй болно гэж хэлээрэй заа юу. Үгүй болно. Шударга нэдүү холбоосон ТВ-с телевиз иргэдийн өмөрч виртел.